бүх зүйл хүсэл мөрөөдлийг өн төрөө хийсэн зүв алхмаас эхэлдэг. Өндөрт ниссэн шувуу холыг хардаг. Нөхөрсөг, нээдэж, нээлттэй байдал, тав тухтай орчинд шин зүүний шилдэг манлайлагч болох бүх хийл боломж хүм бүрт бий. Хамгийн гол нь зөв сонголт. Мөрөөдлийн хөнгөрөглийг төсөөлөн түүнийхээ төлөө хөдөлмөрлөх нь чухал. Хүсэл мөрөөдлөөрөө дүүлэн нисэж, эрдэм мэдлэгээрээ дэлхийд танигдах гарц. Олон улсын Улаанбаатарын их сургууль нь хүмүүнлэг, хөдөөж хүй, инженер, сөүлх хүй, хууль эдийн засаг гэсэн 6 салбарт 30 гаруй мэрэгчлэр боловсон хүчин бэлтгэж байна. Жил бүр суралцагчдаас шилдгийг нь сонгон, шилдэг оюутны тэтгэлэг болгодгоос гадна урлаг, спорт, нийгмийн үйлчлэл, байгууллага, хувь хүмүүсийн нэрэмжит болон хэсэгчдийн жагсаалтанд тэргүүлэгчдэд олгох тэтгэлгийг бий болгосон. Манай сургууль нь оюутнуудынхаа ур чадварыг дээшлүүлэх зорилгоор 6 сараас 1 жилийн хугацаатай Америк нэгдсэн улс, бүгд найрамдах Солонгос улс, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улс зэрэг орнуудын 80 гаруй хүртэл сургуулиудтай хамтын ажиллагааны гэрээтэй ажиллаж, улирал бүр оюутны солилцооны хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. Энэ бол миний сонголт, миний амжилтын гүүр, миний нэр төрийн баталгаа. Дэлхийд гарах гарц, олон улсын Улаанбаатарын их сургууль.